Jossa. Tjää. Mitä? Tjää, se mitä sanoo. Coffee and jokes. Зуру дугаар, дугаар хэлж байна. Зуру алчлуу. Зуру алцсан баха. Зурк ах чин тав гэжсэн шүү дээ. Тэгэхээр зуру дугаар дугаар хэлсэн байна. За өнөөдөр зочингүй бид гуру кофе уугаа нэг жахам буулт юм уу гэд ирсэн байна. Классик кофе энд жок орлоо. No guest. Чи яс оруулаа. Улц. За өнөөдөр бас жижигцүү ярина. За хажуугаар нэлдүүлэл нь нэлээм ярилгч удаад шүү дээ. Нөгөө яд шүү дээ. Бусад спорт ч юм бол зүгээр спорт удаад шүү дээ. Аа. Яа дулааны урлаг гэдэг вэ? Юу вэ? Аа хөлбөмбөгийн ч юм бол жишээл тоглолдог, сагсаа ч юм бол тоглолдог чинь тулааны ч юм бол тоглолдог. Гэтэ мэнэ сонголдог шүү. Яагаад? Яг нэг юм. Нэг JSP нэг сайхан нэг тим бичцүүл яла. За. За. Би сагс тоглолдог, би сагс тоглолч чаддаг гэж ярьдаг те. Хөлбөмбөг тоглолч чаддаг гэж ярьдаг. Гэтэ ММА тоглолч чаддаг гэж хинч ярьдаг уу. Энэ учир нь дээ ММА бол тоглоом биш энэ нэг тим ятсан байсан. Гэтэл би бол жижиг бараг л ингээл миний бараг тоглоом шахуул юм болчихлоо шүү дээ. Миний ч гэж ер нь хүн болголт гэдэг ойлгох тийм ээ. Жижиг зүйж байгаа юм болгоно. Тэгэл гейминг шүү дээ. Тоглож байгаа юм шиг санагддаг юм. Яг л тоглол видео гейм шиг. За. Баярлалаа миний асуултанд хариулсан. Гэхдээ яг та тоглож байгаа л ингээл үдсэн бацаа багч жойстикээр тоглодог гэсэн чинь тийм. Аа. Тэг өнгөтэй л нэг нь үхэл дахиж ихлээл амин ихлээл тэгэхээр тоглодог шүү дээ. Аа. Яг тэр шиг. Дол. Нэг сабмишн бол боолглоо. Тайп аут тэгэл амин дуустаа дахиж ихлээ. Юу нэг тэгэл жижигс ихсэнс хойш одоо 6 жилийн хугацаанд хэдэн мянгуудаа өхөж хэдэн мянгуудаа хүн алж байгаа юм бэ? Ранк нагч дээ. Ахад л шүү дээ. Жогон жогон нар ахад л яваад л шүү дээ. Яг хөө шиний юм сураал, шиний маа туршаал. Тоглолт болгон дээр өөр тоглохгүй л тий. Нэг л нэг тоглолт нэг давдаг үе дахин дахин таавал байл бас. Сонирхолтойхгүй л хаалт. Одоо тэг өнгөд зөөр ааган баар гээд яваад эцэлт тэг өнгөд чинь мөр тэгэд бугуй хоёр дээр нь доошо даралттай. Зөвхөн тохон дээр нь дээшээ. Ийм физик үйлчлэл шүү дээ. Тэнгүүч нь тэрийг бодж олсон. Бодж олсон уу юм байсан санаа юу? Мөч байсан. Амаа мэдгүй. Мэдээж тэгэл үний эсрэг бүх үений эсрэг л хүчнэлж байгаа шүү дээ. Тийм. Үний эсрэг хүний биеийн бүтцийг ойлгох шүү дээ. Тийм. Бас нь тийм. Бүр яг хүний бүх үеийг бүр уншдаг байх хэрэгтэй тийм. Одоо Аарон бар чинь ингээд үний эсрэг дарж байгаа шүү дээ. Тэгэхээр анх орж ирсэн хүмүүс чинь мэдхгүй ингээд салтан авчулж ийшин дарах гэдэг дээ шүү дээ. Аа. Хөөхдөд гэсэн нэгдэх. А бүр гоё юм болдог тий. Нөгөө 10 баард гэсэн чинь энд төчих хэстэйсэн чинь энд нь тий. Зүгээр ингээс нуулардаг тал руу татаад байдаг наац тий. Тэгээ ингээ хөлөө чийгээ бүр хавччихад ингээ хөдөйгээ л үзэл. Хөлийн гарыг ингээ татаад байгаа хөх зүгээр. Яа, за жаах хөлдөө эхэлсэн гайгүй. Механикийг ойлгох. Эхлээд хүний нэр биеийн бүтцийг маш сайн судлах хэрэгтэй. Хаана яаж өчгч जैन. Үе ер нь хаашаа заавал тэр их заавал ингээл нэг хүн мөн дээр тушаадах шаардлагагүй шүү дээ. Өөр дээр үүсэт хэсэж болно шүү дээ. Оо. Ийшээ угаасаа хөшигдж байгаа юм чи эвгүүлэн шүү дээ. Тэгэхээр би ийшэн л хөшин гэдэг тий. Тий. Аль болох эвгүй юм хөшин тий. Боож байгаа бол би энэ хоёр суцыг барьна. Тий. Түнхийнд боохгүй энэ хоёр суцыг барьна гэдэг маш сайн ойлгох шүү дээ. Тэгэл бүх болт үйлчлэхдээ л адилхан энэ хоёр суцыг л тий. Барьж үйлчлэх гэж байгаа шүү дээ. Маш их барилдаж, хоорондоо маш их барилдаж туршиж үзэж. Бүр ингэ нэгтарч алдахгүйгээр үзэж л шинэ юмнууд нээгээд юм аа хөдөлгөөнүүд ойлговчихгүй. Өнөөдөр гэхэд л 6 жил triangle хийлээ. Тэгээд дандаа нэг гартаа нэгжээж triangle choke орно гэдгийг банк заадаг те бид өөрсдөө. Тэгсээр өнөөдөр чи ятгаар барилдж байгаа юу болов? Харин тийм үлээ тий. Яг заавал гар орохгүй. Ингээд
Тийм. Тэгээд тэр бас нэг үйлчлэл нь яасан л та нэг ги нотон байсан. Нотон ги. Хоёр нотон ги зууралдаад салах гээд. Тэгээд хоёр гар хоёулаа хөлний доор байсан. Тэгээд дабл андер шиг. Уус дабл андер авах гэж байгаа гэсэн шүү дээ. Дабл андер ингэж хоёр гар доогоор барьц авах гэж. Энэ мөрөн дээр хөл ингэ шахахдаа трайангл дуулчих юм. Өнөөдөр би хоёр гар баахгүй гаргу трайанглчлаа гэж зөвхөн мөрийг оруулаад. Тэгж болдго юм байна. Өнөөдөр өгдөг нь мөрнөөс наалт байсан гэсэн үг. Тийм. Ерөөсөө бүх транглийн гор юм байна шүү дээ. Өөний одоо энэ дөрөн талх оч чинь яг мөрний ардалт ингээд тэгэлчих واخ. Тэгэл яг трайангл холбодгороо холбоод гэхдээ гар нь ингэж ороагүй гадна талдаа гэхдээ зөвхөн мөрийг авчихсан. Тэр бол нэг ноогийн мөгийн нотон байвал орохгүй واخ. Орохгүй. Ноогийн л орохгүй. Ноогийн л орохгүй. Гитээ хоёр нотон гэж чинь зурлацаад. Гэхдээ магадгүй энэ гарыг суунд нь авчвал тэглүүлээд тэгээ шууд трайангл бас орж байгаа. Тийм яг нэг үнцгийн тааруулчвал тэгээд л орохгүй юм байхгүй шүү дээ. Үнцгийн маш сайн тааруулцах хэрэгтэй. Angle makes strength байгаа шүү дээ. Өнөөдөр нэг шинэ болтонд орж үзлээ. Йоо, flow roll хийлээ. Алцгүйгээр зүгээр гоё ажиллаа те. Ер нь бол дан кардио л хийчлээ шүү дээ. Тэгэл submission аваалт тавиал, аваалт тавиал, аваал өгөөл шууд гяс ингээл эргэл эргэл эргэл. Амар ядраж байгаа юм чи тээ. Flow амар гоё, амар гоё ингээд кайфтай байгаа. Тесрээ тесрээ ингээд. Тэг чангараад ингээд зуураад ингээд гацчихгүй, гацаачихгүй. Жинхэнэ тоглолоо шүү дээ. Тоглоом хэлсэн шүү дээ. Бүтээрт нэг загнуулж игэл. Өнгөрлөд. Тэр ирээдээс загнасна. Тэгсэн. Юм давтахгүй нэгсэн. Аа. Юм бүгдийн. Аа. Давтахгүй алдсан. Энэ Black Belt ирээд координат нь засчихж байгаа юмнууд юу вэ? Өтөл. Оо мэдхгүй зөндөө юм асуулсан шүү дээ. Тийм. Мэдхгүй ч яхоо ерөнхийд нь ингээ мэдээд хийгээд өгдөг. Гэхдээ гоё жижиг жижиг деталлуудыг тэгээд жижиг жижиг хилж өгчөд байгаа. Санаанууд нь маш их хилж байна. Одоо нэг манай нэг бэлтгэлийн structure авах шүү дээ. За халлаа, дрилдлээ. Барилт спаринг хийлээ тий. Тэгээ кардио хийлээ. Энэсээр өөр өөр яаж юм уу? Яаж юм бэ? Тэгээд хэн байна уу? Аа, ер нь бол тиймэрхүү зарчмаар л бүх бэлтгэл юм л да. Гэхдээ 7 арийн танай анги бол яаж чадах шин. Цаг амар хэмдэг болчиход байгаа шүү дээ. Тий. Шууд ингээд физикал пуш ап, муш ап ингээд тойрч гүүгээл өнгөрч өнгөрөөд ингэж халаахгүйгээр яг нэг бэртэх халах шаардлахгүй тийм техникүүдээр хооронд нь те таталцуулаад төлөвлөлцүүлээл тэгээ амар гой алчж байгаа хөөх. Цаг амар хэмжиж байгаа хөөх. Өдөрт нөгөө 2-3 өдөр ихтэй бас яг тэр зарчмаар хийхгүй. Тэнцэн өвдөлт энэ. Гү янз янз байдаг шүү дээ. Ер нь ихтэй өглөөгөр хийж байгаа бэлтгэл мэлтгэл боллыг өтгөлтэй. Хөнгөн их давцсан байхтай алдсаж барилдах юм аахгүй те. Тэгээ ороо жоох нэг ядаж нэг бие 70% те. Ачааллуулаад 100% болгож дуусгахгүйгээр. Би бол ерөнхийдөө 100% болгож өөрөө дуусгах амар дурггүй өтгөлт. Гэтэ юу одоо манай одоо жижицугийн баг гэх юм уу одоо нэг чакарт явсан баг энэ төрхэд тэр бол өдрийн 3 хийжсэн. Тэгээ яаж хийжсэн бэ гэхээр өглөө зэрэгтэн гүйж байгаа. Тэгээ тодорхой хэмжээнд хүчний дасгал хийж байгаа тийм. Тэгээд буцаж ирээд тоолооч маш сайн унтж байгаа. Унтаад 11 бэлтгэл хийжсэн. Тэр нь болохоор дандаа барилдаа, ерөнхийдөө нэлийн хүнд барилдаа хийж явж байсан. Яг хүчний дасгал ордог тэр барилдаа нэр. Тэгээд 4-өөс барилдаа хийжсэн. Яг хөө тэр яг 11-ээс 4-өөс ингээ барилдаад исэн бэ гэдэг чинь нөгөө бид нэр өөрсдөө нөгөө тэмцэн болох цаг маань тим цаг байсан баггүй. Тэгэхээр чи нөгөө өглөө эсгийн барилдаанууд яваад үдээс хойш яг 4-өөс хойш ингээ нэгэн завсарлаад одоо нөгөө зооны аваргын барилдаа медалийн шийдвэрлэх барилдаанууд энэ төргээд тим барилдаанууд ингээ явж байгаа учраас бас тийм цагаар барилдаа. Тийм ерөнхийдөө цагаараа тэгж явах хэрэгтэй мэлээ л дээ. Бэлтгэл хийх хэрэгтэй мэлээ л дээ. MMA-ийн тамирчдыг шигсэн би бас тэгж боддог. Ерөнхийдөө ихэнх тулаан шүүний өвддөг тий. Тэгэхээр Монголд бэлтгэл хийж байгаа тамирчид ч гэсэн шүүний ерөнхийдөө бас нэг өөрөө биеийг ачаалдаг цагийг бас тодорхойлох хэрэгтэй. Мшгүйх яг тухайн тэмцээн маань хизээ болох хэдэн цагаас болох вэ? Яг тэр цаг дээр ачааллаа авдаг. Тэр тим бэлтгэл хийвэл бас зүгээр санагдсан шүү надаа. Төнгөд яг тэр цаг дээр ингээ бие маань ингээ зүгээр өөрөө бэлэн мэддэг тий. Одоо ингээ бэлтгэл цагдаа гэл тий. Тэггүй ингээд
юус охид битэр бэлтгэл хийдгүү цаг дээр авиач тэмцээнд оролцсноо яах юм уу ч гэдэг юм уу л таадаг юм. Тим битгэл санагцсан даа надаа. Тэр нь би данч явж чадахгүй үү те. Өвдөг ясна да. Өвдөг болох болсон. Тим байдгийн энэ төргээ яг хүлээгчсэн. Тэр үнэн бах уу? Би л үзэж өглөө засгалж үзэж шүү дээ. Надлаа хүлээхэд амар хэцүү. Амар хэцүү. Аюусан хаан нэг аюу нэг амарсан биеийг авчиад шууд ингээ ачаал болчихж ах хэцүү л ихтэй. Би бол нэг 5 6 цагаас хойш хийгээд тэлэр зүгээр юм болоод. Нөгөө чи яг нөгөө хийдэг цагаа тэгэл тасахчихгүй. Өөрөө биндэл тасахсан. Түүнээс чи өглөө бас бол бэлтгэлээд тэмцэн чинь өглөө болдгоо чи өглөө болон бэлтгэлээд би чинь тэгэл тасаад ирсэн. Би бас тэгэж хийж үтсэн л дээ. Хэсэг яваад олцдог юм билээ л дээ тасаа. Зүгээр тухайн хэдэн өөрөө жоохон хүчлээд би хаалцвал тэгэл боёлоо тэгэл. Уурсаал юм шүү дээ. Халж малхад түү юм хэцүү залхуутай малхуутай өдрөн өдөр юм чи яаж вэ? Яг тийм өдрүүд байдаг тий. Өөр ингээ хөдөлгөөс дургуур үз. Тэгэл үгүй зүгээр яг өөрийнхөө хүчтэйд дэвжэргүү ороод л нэг хүн барьж аваад тэгэл хоёул өдөр илдэл ингээ бол жоохон халаад ихлэхээр тэгэл нэг мэт хэдэл төр мартагдсан явж байгаа юм. Тэгэл тавирчдаг тий ер нь. Аа тэгэд нэг юу өгдөн штэ тий нэг сул өдөр бүр ингээ би чинь сулраа гэдэг ядарсан байдаг ч юм уу эсвэл нэг ханад манад нэг чичг юу өрцөн тийм үе дээр ер нь жий бэлтгэлд орохыг ер нь хэрэгцээ өгч бодож байна. Би л тимиг шүү дээ бэрч гэдэг юм шиг санагдаад өвдөн өвдөний үе юм уу мангар сул санагдаад хүнтэй барилдахаар сэтгэл зүйд open card дээр явчих нэг хүл рүү ингээ нэг жоохон өшгөлөд ороод ирчих нь л өвдөх салх гэж байгаа юм шиг байна. Тийм сэтгэл зүйн юм юм. Би бас яг тэмэрхүү өдр ингээ бэртчээд дий. Ер нь бэрцэн яг бэртэл мэртлүүдийг бодоод хахаар дандаа нэг би сул байсан өдөр мөдрөө бүртдэг тий. Би бол яг ядралттай үедээ хүчлээд барилдаад авчихараа л ямар ч юм бэртлүүдийг л авсан. Тэг шаардлага байдгүй юм шиг үлээ. Вилгээгийн нэг ярьж ирсэнээр бол нөгөө али молич бол биш тийм үлээ. Тиймэрхүү өдрүүдэрээ зүтаан сунгалт мөнгөлт хийдэг гэсэн. Тийм л бах тий. Бусад амьдсны яад эсвэл зарим зүгээр хүчмж хийдэг юм уу? Яад ёогддаг юм уу? Тий. Өөрөөсөө дуртай нэг тиймэрхүү юм үдэ ийг л хөнх юм ийг л авч тийм шиг үлээ. Барилж явахдаа дуу сонсоолье. Бэлтгэл хийж явахдаа дуу сонсох юм байна. Би л аа дуртай. Өөрхөн тэр орчин юу? Уур амьсгал аягүй гоё болчихд. Аа тэгээ яг барилдаад ингэ боолох гэж явахдаа над тэр мэдгүй. Би ерөөс хөгжим явьжсэн дараа нь дуусны гадар аа хөгжим бич болгүй. Гоё дуу мөн дээр бас ингэ бас гоёр болтох гоё те. Тэ. Ер нь бэлтгэл хүчний бэлтгэл урд мурд тиймэрхүү мэйж явах гарас мөрөнд гүйчих энэ дуу сонсоо явчих бас гоё дээ. Тиа. Огшоос нь татаад. Одоо кофег уучаад ярэ өөрөө орно штий. Тий дээ. Кофенд зүхтээд. Сайн яг нөгөө бэлтгэлээс шууд гараа ороод ирсэн. Жаахан бие суларсан нозорлтой л бат. Тэгээ сайхан Америкас харбсд ирсэн. Одоо бид нэг хар үсээ нэг оруулна. Бэлтгэлийг хийлгэж гээд бид нэг тэгэхэд нүд нээж ин сайхан нүд нээж гээ. Оо зөөлтэй юм юм шиг санагдаад байна да. Цөөн цөөн. Тэ. Аваагийн юм юм болов. Тэ онгос энэ. Тэгэлд бас гой гой санаанууд хэлжээ. Одоо тэгээ бас бидний бэлтгэлийг бас нэг арай өөр төвшөнд тэрэн аваачих байх л гэж харж байгаа шүү дээ. Тэгэл ерөнхийдөө би бол ингээд аль болох хичээлт нь амрагдал. Ямар санагцсан? Бэлтгэлээ хийхээ зогсоодсон байсан. Ажил амжихгүй байж гад. Өтөр ирээд тэгээд албаар очишна. Гоё байна. Надад л ихтэй амар сэтэл төрөөд байгаа шүү дээ. Одоо ингэж бат. Тэгээд блэк белт ирээд юу арах гэж чинь гэсэн чинь яа. Цац их л. Нүх хөл мөл бэртэлтэй ингэж тойроод исэн юм чи гэсэн. Өнөөдөр үзнэ л болцоо явчихна. Тэр миний хавааг бол үзнэ. Юу утсан гэлч вэ? Coke dope. Cheers. Cheers. За. За одоо би ярина. Энэ кофе сорч байгаа амар сонсогдож байна. Өнгөрсөн дугаар энэ pop filter-ыг авчиад ярихлаар амар сонсогдож байна. Энтэй бол зүгээр л дээ. Өнгөрсөн дугаар уулын зөрөх тахыг MFC холбооны зөрөх тахыг оролцуулаад маш гоё дугаар болсон. Тий.
Тэгээ уулын маш чухал чухал сэдвийн талаар ярилцсан. Тэгээд бас нэг техникийн асуудал гараад дуу мууны хувь жахан сонсох тийм болсон байж магадгүй. Тэгсэн зоригтахаас уучлалт гуйж байна. Тийм дуу муугаа юм болсон тэр. Өчлөр ах. Дараа нь тэгтээ дахиад нэг. Тэгээ бас цөөхөн хідэн бас сонсогчсээ бас уучлалт гуйж байна. Тэг жахан чанаргүй юм байна. Дахиж бид нар бас нэг юм хөрхөө юм хийхгүйг айлгуулах хичээнэ. Цаашдаа. Бид нэг мэдээг бичсэн юм хамгийн гол. Харин тэгсэн тийм тэгээ одоо бид нар мэдээг бичсэнтэй бид нар нэгтгэд ер нь эдит хийдэг хөхгүй. Тэгэл ер нь бүтсэн өдөр сонсч үзэлдэг л гэж байгаа юм л та. Тэгэл жоохон шин байна. Тэр дээрээ жоохон алдаа гаргачихлаа. Тэгээ цаашдаа бас ингээд нэг тийм зочин бочинтай юм дээр хариуцлага таамтна одоо. Тийм байна. А MFC холбоо нэг 8 цаврын тэмцээн зохион гэж ярьжсэн. Тэгээд эхнийх нь одоо 20-ны өдөр Omniclaft бол ерөнхийдөө Omniclaft одоо тэр Мишель Экспогийн тэнд нэг юм гол модулт болсон юм шүү дээ. Би буур ойлгосноо тэр үзэгчтэй болно гэсэн. Үзэгчтэй болох ч дээ тийм. Тэгээд ирж үзээрэй. Тэгээд нөгөө MFC-ийн MFC-3-ын тикет авсан байсан хүмүүс тэр тикетээрээ шууд очиад үзчих болох юм билэ. А тэгээд бас их гоё ухраанууд гаргаж тавьсан байгаа хэлээ тий. Аа зин. Тэгээд Q1-ийн төрлөөр бас тулаанууд дараагийн эвентүүдээр нь явагдана гэж байна. За дан ганц графлингийн эвент бас явагдах юм аа. Нөгөө одоо эвентүүдийн голоор графлингтай Q1-тай тэргээд одоо ерөнхийдөө Mon FC яаж ажиллаж байна тий. Маш олон төрлийг оруулж ирдэ шүү дээ тий. Нэг тэр шиг гэж оруулж ирх юм байна. Аа Q1 нь бас сонирхолтой олимпиадын бэлэгт тоглох. Тэр гэдэг юм хэрэгцэн. А тэрийг би бол зүгээр ингээд зүгээр сонссон шүү. Зөрөх тахал түрүү хэрэгтэй бол яг тэр мэр бол дэлгэрэнгүй яриагөө. А тэгээд бас өнгөрсөн MFC-ийн одоо гол сенсац Отгон Баатар Нанди Эрдэнэ гэж хоёр тулаанчин. Одоо тулааны талаар тэр дээр маш их ярилцсан. Тэгээд дэлгэрэнгүй тайлбар өгсөн яг юу болсон талаар тэрийг ярьсан. А яг манай өмнөх дугаарыг сонсвол бас яг жаахан ядаргаатай боловч ингээд яга сонсвол дуу бол зүгээр сонсогчлээ. Өгнүүд тадаа зүгээр жоохон пүм пүм гэл байлээ л дээ. Тийм ээ. Шумтайтай. Сонсож бол болно. Гэхдээ жоохон зүйлж мадгүй. Гэхдээ сонсол их гоё дуугар болсон шүү. Аа маш гоё дуугар болсон шүү. Дахин уучлалт хүсэж байна. За, анарын жижиг зүй болж байна. Би тэр нөгөө юу баг багаар ойлгож эхэлээ та нөгөө ажиллаж байгаа тэр физикийг сабмишнууд тэр ер нь ойлгоод байгаа. Жишээлбэл одоо Кимура бол гараар хийж байгаа моплата юм ч гэдэм юм уу те. Адилхан шолдер лок. Тэ одоо нэг тиймэрхүү юмдыг ер нь бол ингээд натурал мэдчих авч эхлээд байгаа. Тэгээ босдон тэгээд цуврах бол гэж бодоод байна. За би юм фитнес ямар шив. Фитнес сайжирч байгаа. Кардио сайжирч байгаа. Тэгээ бүр хэлээд онцдаг гэсэн ер нь бол болсон л та. Ер нь бол нэг дөрөв мөрөв барилтаа л ер нь цаашаа барилтаад яг өцөөлчихсэн. Одоо л ер нь гайгүй яваад байгаа. Цаашаа. Ер нь тэгээ нөгөө бэлтгэл төр чинь тэгж барилтахгүй юм чинь. Хагас өдрөл нөгөө open mat дээр л нөгөө ингэ цовж барьталж байгаа тэрнээс ш. Ер нь conditioning бол сайжирдаг. Зэ урд л зайсан гаруудаа дарахын цаз одоо кедигээр нэгтгэлээ батдаг ш. 11 сарын 1-нд л нэг хөдөлтэй ш. Тэгээ бас тэлдэр бит хоёр бас нэг нэг шин юм туршиж үзэж байгаа. Энэ талаар ерөнхийдөө бас нэг жоохон ярьцсан дээр баг тий. Одоо ерөнхийдөө жижицуу хийх жижицуу хийх чинь юу аах вэ? Нэг барилдах, жоохон ноцлох, контакт модаг тах дургуу хүн байдаг. Аа тэгээд ерөнхийдөө бас нэг хөдөлгөөний дутагдлалд орсон нэг нуруу хөл гар хөштөг мушдаг. Тэгээд эсвэл нэг фитнесээс жоохон уйдцсан ч юм уу тий. Жоохон шин юм үзэж байгаа хүмүүсээ бол одоо фитэр нэг одоо яг нэрээ тохироог байгаа. Гэтэл л нэг фитнес юм эсвэл зүү тий. Тэгээ ер нь фитнес юм уу тий. Комбат фитнес юм уу тиймэрхүү. Тийм тэгээд
ерөнхийдөө тэр дээр одоо анимал флоп ч юм уу тий нөгөө амтны хөдөлгөөн дүрэ читик хөдөлгөөнүүд шинэ бавга яадаг үү тий сармагчин яаж явдаг уу яг тэр хөдөлгөөнүүд нь дүрэж явж өөртөө булчингуудаа мас ачааллах тий тэр дасгалууд нь болохоор ерөнхийдөө үндсэн том булчинлуу гэхээс чиглэлсэн гэхээс илүү биений бүх булчинлуу чиглэлсэн тий тэгээ ерөнхийдөө одоо дасгалаа одоо юу гэж хуваадаг чинь тий нэг өдөр бид нар ингээ биеийн доод хэсгийг хөгжүүлдэг, дунд хэсгийг хөгжүүлдэг, тий, дээд хэсгийг хөгжүүлдэг. Тэгээд нур уу гэж тий, цэжин биеийг л тий, хүзм хүзм бүх юмлоор авчин. Тэгээд хамгийн гол нь давуу тал нь. Нөгөө нуруу мурууны янз янзын одоо хазаалт моцалт диск мис гяц яцсан гэдэг лээ зөнд хүмүүс өдөрт 3 4 кг ч мөрөгж болохгүй. Тийм хүмүүс ч фитнес хийж чадахгүй шүү дээ. А гэхдээ мэдээж өөрөө биеийн жинг, биеийн массыг бол дэлгшлээд бэлтгэлээд хийчих болно. Гар дээр сунаад гэхдээ л адилхан. Тэр нөө strength and conditioning class нөө хүч болон conditioning гэж одоо юу conditioning conditioning боловч жүж зүр ойртолж байгаа гэсэн үг үү дараа нь байрлахад нөө switch их хөдөлгөөний өвсөл энэ төр одоо гэсэн үг энийг болохоор бид нэпитер бас юу гэж ярьж байгаа гэхээр яг зүгээр team хүмүүс ихээсээ ч илүү бас тамирчдээ хамгийн гол нь мэрэгжлийн атлетик тамирчид хүртэл хийхэд тийм жоохон хэцүү байдаг Тэгэхээр тэд нар бас ингээд нэг өөрт байхгүй хөдөлгөөний датага тэнчнээс олж авах. Тий. Тий. Тэгээд одоо маш их хөвсөлтэй болдог гэсэн үг. Тэгээ ерөнхийдөө суудлаад бас handstand тэгээ одоо гэр мэрэгэл маш олон төрлийн юмнуудыг тэр дээр тий хийнэ гэсэн. Гэрийг бас оруулж ирэх гэдэг одоо тий. Тий. Kettlebell. Тий. Ерөнхийдөө надад бол тэр handstand энэ төр бол одоо маш их таалагдж байгаа. Тий. Тэгээд ерөнхийдөө BJJ solo drill тий. Одоо ингээл маш олон төрлийн маш олон булчинлуу чиглэлсэн тэгээ биеийнхаа бүх хэсгийг өдөрдөж одоо хүн одоо тийм сурах тий. Тийм хөдөлгөөнүүдийг тэр дээрвтер ингээд заагаад бас өөрсдийнхөө бас нийлээ удаан цуглуулсан хоригдлуулсан бас нэг юм тийм жоохон ч гэсэн юм туршлагаараа бидээр одоо тийм цаан гэсэн төлөвлөгөөтэй. За миний яг одоо тэр BJJ solo drill, BJJ yoga ч юм уу иймэрхүү юмуд маань бол ингээд туршигдаад тий хүн дээр явагдаад нэг барилдгүй нэгч барилдгүй хүн дээр ингээд туршаад яваад нөгөө нурууны суултаа, нурууны гаццсан матсан энэ төргээд нурууны одоо гэмтэлтэй энэ төртэй тийм хүмүүс дээр ороод нөгөөх нь маань одоо ажилтсан тий амжилт болсон. Нуруу маань өдгөө өлчлөө. Амар сонголтой болж байна би. Тэгээд би маань маш их уя хатан болж байна. Маш олон төрлийн хөдөлгөөнийг би хийж чаддаг болж байна тий. Тэгээд би маань одоо ингээд бус толчингоо төгжж байна. Тэгээд маш их өндөр үр дүн гарч ийн гэдэг гимнотыг одоо хүмүүс ярьсан. Тэгээд яг ингээд миний нүдэн тус тэр үр дүн харагдж байгаа учраас энэ дээр бол би маш юу ихтэлтэй байгаа даа. За, батигийн маань болохоор энийг урд тий хятад яг энэ чиглэлээр бас анимал флоу энэ төр маш олон ангиуттай тий хичээл орж исэн тэр талаараа бас ярьж өгөх байх нөгөө гэдэг анх очоод мэдгүй шттэ тий тэгэл өөрөө судлаал жижигсэгийн хөдөлгөөнүүдийг жижигсэгийн нөгөөд нэг соло дрилүүдээр тий тэдрийг анх нөгөө комбат фитнес ангид нь оруулаад тэгээ хийлгэдэг ус واخхой тэгээд амар гой болоод л байжгаад би YouTube-с бичлэгүүд их үздэг үсэ. Тэгээд энэ дэр чинь анимал лоо гэж орж ирээ. Ер нь л жижигсүүтэй амар ойрхон хөдөлгөөнд байт юм би нэг харж байсан гэсэн чинь. Одоо нөгөө нэг Condor Mondor нөгөө нэг өнгө хоолойсон Touch Bat Mat гэхэл нэг Condor чинь нөгөө дал хэрэг дээр ингээл нэг Spider Mat яваад байдсан шүү дээ. Тэгээд ер нь бол анимал лоо хийдэг л байсан юм билээ л дээ. Тэгэл аржгаал дөрөөгөл хийгээл үтсэн. Ачаал амар авдаг. Тэ. Тэгээд ажилтгүй болчингуудаа ажиллуулна. Аа тэгээ нэг нуруу муруунда ачаалл өгөх нэг амар хүн жинтэй мөргөө явуудах шаардлага байхгүй. Өөрөө бие массыг ашиглаа л. Аа болчингийн массыг нэмчин, нэжлэх чадвараа нэмчин, тэ. Би орж чадлыг юу гэдгийг бүх юм ал нэмчин. Ер нь бол тэгэл хамгийн шилтгэл юм. Энд тэг нөө ангийн юугаар явжтэй класс олон хүн зэрэг юм. Класс. Тэгэхээр нөө бас нөө олон хүнтэй байгаа учраас хүн өөрийгөө сайн шахдаг. Тэгэ нэг ганцаараа тасгал хийснээс лам гүрдэнтэй олол хийсэн. Тэг чи яаж юм бие чи нөгөө бас хоорондоо харилцаа аюутай гэдэгт нөгөө жим чи орхолэр чинь
бүгд нэг нэг чихвч зүгэл тий чихвч зүгэл тий буруу зүг юм ийгэл гэмтэж барил янз бүрийн асуудал юу гард чи ерөндөө жим чи нэг юм зааж өгч байгаа юм аа ороод тэг хүмүүсэл ер нь жоохон хойдсан байгаа бодоод тэг ер нь жоохон уйдгартай л байдаг л да тий тэг манад ирж байгаа хүмүүс ч ерөөхдөө тийм л хэвчтэй шүү дээ фитнес эхлэх жоохон уйдгартай байна гэдэг яг тэрийг нөгөө нэг ойлгоогүй ч юм уу өөрт нь угаасаа сонирхолгүй ч юм уу тий бидний зүг муухай гэж байгаа юм биш тэр үүсээ хүнээс нь өөрөө шалтгаалж байгаа шүү дээ өөрөө хөчлөөд нэг тэнд нь шимтэд орцсон хүмүүс л одоо амар дэй болчингийн маас би хамаа гоё л байв. Гэтэ ер нь энгийн хүмүүс те хүмүүс гадлах юм биш. Одоо ихдээ бас нэг фитнес хийсээ л нэг кроссфит энтер ч амар очлоо шүү дээ хөчлөө шүү дээ. Кроссфит а өөрчн бас нэг юу яваадсэн чинь нэг дугуунад төвчлээ спиннинг. Тийм спиннинг энтер ч бас амар хүнтэй билээ шүү дээ те. Гэтэ тэд нар бол маш сонирхолтой санагдсан ээ. Спиннинг. Манайч харин тэр хадд бол тэр өдгөрт. Спиннинг. Тийм тийм яг юм аа яж. Юу бол бас их гоё тийм ханд авралт. Очий тэр чинь жигэн гоё. Надад бол гоё сонирхол. Амар сонирхолтой. Амар сонирхолтой бас гадна бас. Rock climbing. Тийм. Climbing бол ерөнхийдөө бас тийм. Би ч нэг багаса модон дэвэрдэг. Ийм өвөг их л гоорохд 2 3 тохлоо шүүд ингээд тоосго мосгоор дамжаад балкон дор даваад аваад орчдөг байсан. Угаас аймаас авирах сонирхолтой. Тэгээ надад таалагдтий. Одоо тэрийг хийх юм бол ер нь бол энэ атгалт нотлон шууны үлчмэлч бол аймар болно шүү дээ. Тэсэр өмсөр юм болно. Тэр жижиг зэрэгтэй. Жижиг зэрэг нөгөө нэг барьцаа хоорон гэж бүтэн атгадаг шүү дээ. Дандаа хаах сахалттай ингээд атгадаг те. Тэгэх юм болохоор угаас жижиг зэрэг уйлдаатай л да. Тэр нөгөө нэг паркур хийгээд байгаа юм шиг нинжа Ninja Warrior гэдэг тэмцэн болоод тийм тийм тэрний тэр бас амар юу гэдэг юм шиг л шүү. Бүүн болоод байгаа юм шиг л шүү. Монголд бол байхгүй юм шиг л нөө заалмал нөө юмнасаа юм дамжиж үсрээл жижиг юм руу яагаад юм бэ? Тэгтээ заал واخхгүй. Заал واخхгүй. Тэр чинь ордон мурдан юу хаан юм те. Гимнастикийн заалмал нь заалмал яадаг واخ шүү. Гимнастикийн заалмал нь тийм чиг юм шиг. Спортын дуурд нь ч гимнастикийн заал واخ шүү. Юу тэр мобист тийм мобист заал гэдэг шүү. Өдөр чи амар вэ? Үу эргэлж үсэрнэ гэсэн уналт муналт нь янз яваа чи. Амар атлетик чадвар өндөртэй. Тэгээ одоо бас нөгөө залуучуудын жижиг хийж байгаа нь юу гэжтэй нөгөө турник савлуур мавлуур дээр бол амар болчихсон ч тийм гот одоо яг л калистеник тийм тийм. Тэр үнэхээр тийм зэн атлетик чадвар модор л амар тийм. Тэр чин бас дан биен жингэр шүү дээ ямар төмөр өрөхгүй. Өнөөс төгж өөрийн солиот. Тэд нар бас яг юм тулаан мулааны спорт руу орчрол гоёх тийм. Тийм. Би бүжигчдийг маш их орж ирээсэ гэж боддیں۔ Бүжигчд бол бас л тэг ялгаа нэг брейк бүжгэлдэг залуучууд тий. Зүгээр л амар уу бас тий. Орилж явахдаа л брейк дэж тий. Тэгээ бүр жинхэнэ шоу хийж чадвалцсан даа тий. Нөгөө цингүнгээ залууд шүү дээ. Ямар бүжигч вэ? Цингүнгээ нөгөө pole dancer тэр залуу авислын монголчууд орсон юм үстэ. Тэр залуу нэг нөгөө трейл хийж ирж үзсэн. Амар хөвсөлтөөс нөгөө юм юм шууд хараад тэгэхээр би нөгөө мөнхийн оронд орж ирсэн шээ. Тийм амар хөвсөлтөөс. Бүжигч хүн бол шууд баг хараад хийчээд ах шиг хэлсэн байсан шүү. Тийм. Хүмүүсээ хийж тэр чинь нөгөө хөдөлгөөний аялах тал гэж амар болсон байгаа шүү. Тэг яг би нөгөө чи бүжгэлт юм уу нэг дорсон шүү. Амар од болсон залуу. Sorry. Трилнүүд их шууд таарат хийгээд шүү дээ. Тэгээ амар өвслийг хийгээд. Тэгээ би энэ чинь бүжгэлт юм уу гэдэг. Угаасаа л ингэ бүжгэчин шиг хөдлөцөх. Бас лактик чадвар амар ахс. Би энэ өвчлөнг хүчлээ. Тийм үс чинь баланс баланс амар гоо. Гэтэ тийм хүмүүс яа гэм бүжгэлтийн тэр стамина тэр ямар гэдэг бол. Оо сайн бидгэх үү. Яг ажиллах чадвар. Гэтэ яг тийч дангаараа хийж байгаа. Тэгээ бас нэг хүнтэй тэмцэлдээд ирэхээр бас лондол шалх дээр өөр ачаал нэг давуу тал байх байлгүй. Тийм. Эсэ харж байгаагүй мэдгүй бүжгэлдгүн барьж байгаа аргагүй. Аа харин нэр тийм ч шиг ер нь. Манайд бол байхгүй бах тий. Бүжгчин зодонч юм болсон энэ гэдэг юу ч юм байдаг. Бас шал ондоо хоёр юм л да тий. Бүжгчин хүмүүс бас тэнэ гэдэг юм. Урлаг шүү дээ тий. А тэгэл манагч сан урлаг л да гэхдээ манагч аймт нь агрессив. Чичиц чи урлаг гэл байгаас. Сэтгэлж хөдлөж байгаа бол урлаг шүү. Нэ. Тэгээ сэтгэлдээ ч хөдлөж байгаа л урлагд. Тэ. Тэд нар чинь алий гэж хөдөлдөг. Боон өчн гэж хөдөлдөг. Тэр чинь violence чинь өөрөө урлаг багт. Аа. Яа тэгэхэр зөвхөн муу талаар ашиглах албагүй. Аа. Гэж бодчих.
гэхэр чин урлаг байж магтдаггүй. Уу май мөн л дөө ялчгүй. Тэ. Тэт амир багс тэт хүнийг тэгээд ч удаа мота ч юм одоо шууд далаар нь артлаар нь савж яах гээд бодох л тэрний динамикийг зур зурж байгаа юм шиг зохиосон болж таар. Тэгэхгүй. Тэгэхэр чин тэр чин амир тийм хорон санаа гэхүү тэрийг одоо ямар санаа гэхүү тэр зөвхөн тэр сэтэл нь өөрөө ямар санаа байсан байх вэ гэдэг нь тулааны зориулт бол би хамгаан өөрөө амд үлдэх ажиллагч устгах тийм үхэл би хамгаалах энэ гэж бол би ер нь энэ ер нь их тулааны урлагууд би хамгаалахар бол гараагүй хаа өөрийгөө хамгаална л гэсэн үг тэр хүнийг ална гэдэг чинь би өөхгүй энэ амд би амд үлдэн энэ үхэн тэгэл чинь ер нь явсаар байгаа зевсүү зохион бүтээгч болчиход байгаа юм тийм тийм юу гэдэг таны зориултаас гарч байгаа юм тийм яг богоо үе байсан. Тэ боо алдахгүй ч юм уу. Тийм ээ. Япон бол тийм лсэн байх гэж бодоод таш шүү дээ. Яг хөө тэгээ тэр чинь нэг богон занд орж тулдах үед л эсвэл нэг зевсэхгүй байх үед л шаардлага гарч ирэх хөөс. Тэгээ одоо гэтэл тэгэл энэ одоо жижицу одоо нэг ирж явахд ярьжсэн ярил л дээ. Чи нэг white belt нэг хитэн дантаа хүн бол одоо ингээл авилцлаас юм юм хэрэгэл. Аа. Тэгээ ерж байна. Яг юу гэж бодож байна? Практик хэрэглээний хувьд бол жижицээ бол маш өндөр гэж бодоод байдаг шүү дээ би. Бүр хартсангуу маш сайн ажилддаг. Аа. Спорт бид нар бодхоос гадна угаасаа тэнд нотолцсон. Тийм яг хаа тэнд нотолцсон л доо тийм. Гэтэ яг хаа бокс мокс мэдээж практик хэрэгэл бол амар шүү дээ юу ярьж байгаа юм тийм шүү дээ. Боксч бокс өргөдөг чи аа. Бүхэл толооны урлагууд ер нь ажиллана. Тийм, wrestling бол тийм, чөлөөт бүх байна. Жудоо байна, тийм. Толооны урлагууд гэдэг. Гэтэ яг жижицу бол харцангуй яг тийм тусан үед дээр бол. Тэрийгээ тэгээд яг моментын тааруулаад зөв ашиглаж чадчихвэ л угаасаа бүхэл толооны урлаг л. Энгийн хүмүүс эсрэг болол тээ ажилла штэ. Тэгнэ. Тэгээд бусад толооны урлагуудын эсрэгчсэн ажил чинь тийм. Гэхдээ ер нь нэг 10 үзхээс хідэн эн ялах уу хэдэн эн ялах уу гэдэг л шүү дээ. Тэр бас тухайн хүний хой хүний бас нэг юм байна шүү дээ. Тийм. Гэхдээ амьдрал дээр яг хин намайг зогч гин гэж мэддэг дээ. Эднэр эсвэл 3 4 хүн ч юм уу яг нэг болох гэдэг гэж мэддэгдэг дээ. Нар гэж мэдэрдэг үү? Мэдгүй. Жишээ л дээ. Одоо жишээлбэл яадаг чинь үүдэн зогсч мохсож яхад тэм нэг асуудал үүслэе гэж бодлоо. Тэгэхэд танд тийм мэдэрдэг үү? Мэдгүй. Би тэгэл яг тийм юм болсон. Одоо задан удаа болсон. А ер нь ингээд нэг атмосфер нэг сонир болчихлээ шүү дээ. Хүн ингээд ард нь байснаа ойртой бол тээ. Эсвэл урд нь байснаа жоохон холдоол эсвэл улам ойртой бол ч юм уу. Гэтэж мэдрэгддэг шүү дээ тээ. Тэгээ яах гэдэг юм бэ? Тийм тийм. Эсвэл холдоол зогсож яах чинь. Тэгэнгүүт чинь заах тийм situational awareness сайтай бол эндээс ингээ гараа явчих болж байгаа. Тэг чи заавал нэг үзэх ёстой вэ? Үе гарчдаг штт. Үзэх зааргүй юу байгаад. Тийм, жишээлбэл яадаг чи хээж мэж чи хийлэмэр дөрмжлөдөг ч юм уу. Тийм ээ. Одоо тийм үед бол заавал ашиглах шаардлагатай үед бол мэдчихэж байгаа зүр аргагүй болчиход штт. Тийм ээ. Тэр үед л яг тийм юм болох болдог юм болов уу гэж би бодод. Ерөнхийдөө тэгэл би бол яг тиймэрхүү харьцахуун мэдрэхтэй айгүй муу шүү. Яг хөө ингл улаан цайм л ингээд бүр улаан цайм ирээд ингээд чи юм энэгээд ярьчвал оо та зэ нэм хөгдөж байгаа юм л гэж ойлгон. Түүнээс үгүй яг надад бол харцнасаа энэ төрл бас ойлгогдчих шүү. Жохо юу бассан харцмарц байдаг шүү. Тэгээ одоо тэгэл тийм нэг одоо аллиг тэрх тээ хүсэж байгаа. Тэгэл л жоон өнгөрөх явдал. Энэ угаасаа тэгэл чадах уу гэсэн бэртээ. Гарцгүй одоо ингл тийм яра яг зодддагч биш барилддагч заа ингээд энэ тент нэг бэлтгэл хийдик мэт их залуучууд энэ төр би бол тиймэрхүү юмтээс сүулт нэг тэмцээн мэмцээ үзэл явж байхад амар таарсан шít зүгээр ингээл өөрө тулаанч юм биш зүгээр нэг юм клапт явдаг те төгөнгүүтээ өөрийнхөө зодооч ингээд бутцсан тийм ахнар амар их билээ шít юм өгшөж ахнар юм тэгэнгүүтээ өөрийгөө ингээд тулаанч ингээд бутцсан те төгөнгүүтээ тэр дотор ингээд зодлж байгаа хоёр залуу тасалчилж басалж байлаа. Тэгээд чаддаг гэсэн юм бол өөрөө тэрлүү орохгүй байсан юм. Гарч ирэнгүүт нэгч зудаа хийж зөөгөж хүнийг шөмжлээ л. Ингээл.
Тэгэл надад бол бүр ингэ характер маркетер нэг гэдэг л таашгүй. Яг ерөнхийдөө тийм амар чадахгүй юм бол өөрөө одоо яг юмэг сайн сураагүй ч юм уу тийм юм бол ерөнхийдөө эхлээл ингээд томрхон л урдаа байдсан шүү дээ. Түүнээс яг чаддаг юм асаал хийчихэж тэгэхгүй шүү дээ. Нэг төсөөлөлтөө л үтцсэн болохоос бид нар шинэ практик дээр үзээг болохоор ямар ч ойлголт байхгүй л дээ. Нүү яд шүү дээ. Одоо чил нүү хүмүүс ингээд үдчих мэдж байгаа ч шууд мэдрэгдэж шүү дээ. Тэнгүүд ямар нэг байдлаар зугатаачч болно шүү дээ. Эсвэл тэндээс явах ч юм уу. Зүгээр юу ч болохоос өмнө явах магач. Тэнгүүд нэг жоохон байх нэг пойлтно гэж юм болдог шүү дээ. Нэг нэгэ. Тэнгүүд тэр мэдрэмж яг байгаад үлдсэн юм уу? Яац нэг пойлтулах гэхэр чинь тэр чинь нэг нэг өдөж мөдөхгүй юу? Юу нэг гиндүүлж л санаатаа гарлал. Тийм болж байгаа шүү дээ. Тэнгүүд тэр мэдрэмж үлдсэн юм уу? Яа, тэр тэр надаа арай сайн өгчсэн юм санагдаад тийм тэр надад тэр. Чамд нэг тийм амар мартагдхаар юм болж байгаа дээ. Би зөндөө амар байлаа. Ой, айдсан бош. Юус тэ яа бит байт. Намаг зүгээр нэгэд нэг үл мүүлч ингээд зудаа ууц ууцтай ингээд нэг арамт болохоор амар бак гарлж ард юм шиг байгаа. Том гүрт мөрт үсцэн. Тангхуу мэдгүй хүмүүс бол тэгээд л ганцхан зэрэг барахгүй гэж боддго юм яа тийм тэнгүүтэл болчихд юм шиг. Насам дээр нэг уулзаа тайлан харалтаа даа. Төрөсийн зогсож байгаа шүү дээ. Битэн шүү тэгж бодлоо. Тэгээ яагаад ч үх чинь зодохгүй ядаргаад. Тэ. Тэгтээ одоо тийм байха болчих мөхөө. Хүүхдүүд мөхтөд ч ер нь торондоо ер нь тэхэ болчихсон юм шиг л шүү. Одоо гайгүй шүү. Тэ. Харт. Хумсартай болчихсон юм уу? Аа. Тэ. Гэтэл ингээд нэг шүүн ороо мороо. Гэтэ уусаа шүүн ороо ямар байлгатай хүмүүс л явчих тээ хэрхэн юу нэг ажмаа ажмаа тэгэл тиймэрхүү нэг гад гудамжинд зодтолт юм шиг ингээл багсаад л тий тээ манах чи хайцсангуу тавь шүү дээ гудамжинд явах сайхан шүү дээ тээ хайцгүй явдсан шүү дээ би бол гэтэд ялчгүй зүгээр ингээл гудамжинд сохтуу мохтуу ингээл урдаас угаасаа чиглээд ирж явал заавал хажуу нь гарах шаардлага байхгүй шүү дээ тий тий жоп бүр ингээл холдоод би бол ер нь тэгж явдсан шүү дээ амралт шүү дээ би ч тойролцоод шүү дээ бүр уулгал ингээд тий улаан цай бүр ингэ чолуур молуур тавьдаг шээ ерөөсөө хэрэгтэй биш юм чинь тий хэрэггүй тий гэтээ бие барь цорхол юм билээ би чим бас нэг саяхан зүгээр нэг хөлбөн бөмбөг тоглосон би бас өөрийгөө амар гайгүй юу болцсон энэ гэж бодоод байсаахгүй би энэ чалд юу болцсон тэр тэгсэн чи гинт ингээ уурлж муурлаа тэгснэ уурлан гото өөрө бантаа надчих юм чи тий би ч одоо ингэж уурлах хэвээр л үгүй л өндөрхөд. Тэгээд дуурлаад бантцсан тэнгүүтээ ингээд цац уучлаар амжлаараа гэл. Аа. Тэгэл нөгөөт нь яж чахнаа уучлалт гэнэ. Тэгэхээр ингээд уучлахгүй байж. Тийм. Тэгэл одоо уучлсан хөө гэдэг нь. Уучлсан өөрийнхөө бас юм уу? Бүтэн цахир сураагүй л юм бэл. Уул нь харцсангүй би гай болчлоод л гэж бодчихсон. Гэхдээ би энэ жижиг зүүн төрөөр хичээлснээс хойш угаасаа нэгч. Тэгээ одоо үнтэй гар зүрүүлээгүй. Тэгээд үнтэй муудалцахыг ч өрнөсгүй болсон. Тэгээ угаасаа л клуб дээр очивол зааландаа ороод би хүчнөө хүчрхийлэл үлдээл хүнд хүчрхийлүүлж үлдээл гэж байгаа шүү дээ. Нэг хүн намайг ингээл хүчнөө боогоол баагаал. Би нэг өдгөө боогоол. Тэгээ 2-3 цаг хүчрхийлэл үлдэлцээд үлдээлээд үлдсэн хүн чинь гарч ирээд угаасаа бүртгэх сонирхол юу ч байдгүй юм билээ зөө. Гэтэ яг хүчрхийлэл хүчрхийлэл биш шүү. Харилцан тохиролцооноос зүгээр. Харилцан тохиролцсон хүчрхийлэлж байгаа. Гэтэ л угаасаа л ер нь тийм бастай тийм барилтаад нэг нэгэ ингээд өч боохгүй л яриад байгаа шүү дээ тийм. Тэгээд ингээд хамаг юмаа нэг гаргаа хийцэн хүн чи угаасаа хүн амттай юу. Тэгээ ингээд машин эцэжтэй ингээд зам амт ингээд явж байгаа чинь өмнө нь ол ингээд нэг машин гэж шахаж байгаа. Тэгээд үстэй. Тий. Яг ингээд цонхон голоод ингичгүй л дээ. Тэгсэн мөртлөө л дотроо ингэж мингээл дээ. Тэгсэн чи одоо ингэв. Яа гэд. Тэгээд удаар зүгээр ингээд дуртай н ороо яваад идэг нь үстэй. Нөгөө та би та байдгүй наадтэй та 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 та. Тэгээд нөгөө би орж ихгүй болгонгоо араас нөгөөдүүл нь. Урдуур ингээд дайраад байгаа юм чи би орж чадахгүй. Тэгээд байж хад араа сигнал та тий. Йоо ёо ер нь энэ зам мом ярьсан дээр жоохон зам мом ярьчихв. Улаан трафик зам мэдлгүй. Бүгд мэдж байгаа чи. Гэтэ яаж ийн? Би энэ жил бүтэн дугуйтай явлаа ерөөхдөө. Яа цууны өлрөөс хаа. Дугуйтай явах их сайхан юм бэ. Нэгдүгээр гэрээсээ гараал ингээд дугуй унаад л гэж чинь ингээд гэртээ ингээд
гэрээс гарахад юм яат чи ноцоорлттай байсан. Ингээд дуу унаал ингээд гарангуй чин шууд ингээд адреналин экстрим. Тэгээ угаасаа Монгол дуу унахаар адреналин экстрим гэсэн. Бүр амар экстрим хийж байгаагаа мэдэрнэ хүн зэ. Яа тэр ингээд явж яхаар дандаа толиндоо хардгуй жолооч нар явж идэг хөх. Тэгээд нөгөө хүн замаар явахаар угаасаа хүндлээ олчих гээд тэгээд хүмүүс явгооны замаар хорч хүмүүс урдаас ингээд муу хараад идэг. Тэгэхээр ялчгүй машин замаар явчихын зэ. Мөнхи өөх байлтай. Тэгээ машин замаар явгоо чин. Ээ базар байна. Тэгээ нөгөө Монголын зам чин нөгөө нүх амар ихтэй. Одоо яг нь Улаанбаатарын зам чин нүх мөх амар ихтэй. Нөгөөдүүлэн зүгээр уулын жолооч нарын буруу биш зү гэдэг чинь. Машинтай явж байгаа нүх гараад ихэн нүхээ гаргах гэдэг ард юм байгаас. Би хажуудан дугуйтай явж байгаа юм байгаас. Тэгээл бүр дугуун замтай болчвол айгүй сайхан мэн эсвэл ерөнхийдөө дулаан уйлрал та тий зөвнийхээ уйлрал мэлрэл хавар намгартаа бүгдээрээ сайхан дуугаараа тий бүгдээрээ сайхан дугуун явчихжээ л надад бол амар Улаанбаатар дугуйтаа ингээл жоохон штий чи энэ хоёр хооронд би дандаа машинтай явдаг байсан. Тэгээд сая корона юу гэдэг хөөх төтж ялрахаа байлаад ингэсэн чи бөглөг болохоор бас та баах машинтай байна. 20 морь минутанд сансраас юу орчиходсахгүй хотын төв рүү гарадор хүүхдүүд хичээл орсон чинь энэ нэг бүглэрлийн паттерн нэг өөр болчихжээ. Нэг юм өөр зарчмаар бүглрүүд энэ цаг өмнө чинь нэг юм цагийн дараалал яваад идэх гэсэн хэрэг. Бүглөө өөрчлөхгүй бүглрүүд. Яаж таа харах голцсон. Тийм ч баримжаа байхгүй тийм. Гэнт нөгөө төгжрэх ёсгүй цаг дээр нөгөө замнууд нь төгжрж мөгжрдэг болсон. Тэгээ би баяр дочрыг нь олохгүй жоохон болсон. Би чинь тэгээ бэлтгэл дээр соцордгоо байсан чинь. Нэг оцорсон. Нэг оцорсон. Нэг удаа зөвлөгөө нэг оцорсон. Нэг шалгуулсан байгаа гэж. Алхаж алхаж. Би бол байн алхаж. Мөнхийн алхаастай. Ерөнхийдөө тэгээд би бас заа ингээд бас төгжрэлт нэмэр болоод явах гэж одоо дуу хүн төр унаа л гэсэн. Одоо бол бас харцангуй жоохон хүүтэрчлээ. Тэгээд манай ингээд зарим гарууд бол ингээд үлчин дуу муу унцдаг л та тэд нар одоо амар бахархаж штэ тэгсэн чинь саяхан зүгээр ингээ бусан чи хамрын үзэр мүзэр хөлдөгч байгаа юм. Гэтэ хүмүүс өөр хүүхдээ өрөх гэж л бүглэрт юм байлээ те. Юу юм тийм ооц хүүхдээ сургуульд нь очих гэж л бүглэрт юм л. Бүгд сургууль болгоол нь автобустай олчвал те. Сургууль болгоо автобустай болохоос гадна яг нөгөө тойргийнхоо сургуульд те. Одоо яг харьяалынхаа дагуу сургуультай явдаг бол төгжрэх гарахгүй шүү дээ. Тийм мэдээж угаасаа ингээд нэг сургууль байна тойрол хідэн байрны хүүхдүүд л орно шүү дээ. Тийм сан. Бүгд өөр алхаад л орчно. Тэгхгүй ингээд иш тийш ингээд амар хоолол зүгт харьяалын бус ингээд тийм нуттай. Гэтэл яг та манхай л амдэрсэн. Нэг айлын 3 хүүхд 3 өөр сургуульд явдаг жишээ нь тийм. Бас хаяг нь бас нэг нүүц мөртлөө хаягаас олж болохгүй. Ер нь хаягжилт байхгүй. Тийш үү? Тийм. Тэрнээсээс болоод байгаа хаа. Тэр одоо хаягжилт байхгүй нэ том монд бол би юм яах явьчлаа. Хэцүүлдээ. Дээ өөрлөн зөвхөцөлгүй. Гэтэ яг бод төр жоохон бүхэн дээ л та. Дөрөв олын галт нөгөө боин араад бозар биш ээ боин ордог бозар тогтохгүй энэ төр гэдээсэн одоо бозар нь гарахгүй байна уу яг нь тах бозар нь тахчихад байна уу гэж дөрөв олын галт өмхөрлөө штэ ер нь яа одоо агараа сахвал тий 100 хүртэл ингээл нэг агаар хүртэл гоёж чадахгүй болчихлоо штэ энэ өмхий самха бол байгаа л 100 мод зоо тий төв аймаг төрлөө жоохон популяц жоохон ихсэл бол тэнд юмтай болвол амдэрж амдэрдэг бол гоё юм л шүү дээ. За жоохон томорчлоо. За орон нутгийн сонголт өгсөн үү та нар? Өгсөн. Хорон дээр очлоо. Ээ хэний ч мэдхгүй тэгэл. Бараг би таацсан баг. Их хурлын сонголыг бол их хурлын сонголыг жирний яач гэсэн. Хүний нараал өгсөн шүү дээ. Дээд чинь таних хүн байхгүй наа. Нөгөө үргэтийн төлөөлөгчтэй урлан төр чинь таних хүн нэг ч байхгүй. Царигийн чарж байгаагүй хүмүүс санаач гараад ирсэн. Тэгснэ 19 настай хөгтөв амт нарт төвч. Тэр гарсан. Тэр одоо их сургууль муу сургууль муралтаа сурдгүй юм ааш. За их сургууль хөгтөв аалбтаач. Үгүй амтгүй хаалбгүй л тэгтээ 19 настай хөгтөв үргэтийн төлөөлсөлт яах юм бэл гайхад. Хоёроо гооч нөр юм ярид. Сонгууль. Үгүй би нөгөө их хурлын сонгууль өгсөн шүү дээ. Аа. Тэгээд яасан чи би нөгөө юм уу хасдаг байхгүй. За ингээд нөгөө ингээ хөвлөлтөөр гарч исэн. Хөтөө мэдөө ингээл за ингээл бүх юм би ингээл яадаг байхгүй. За энийг сонгохгүй, энийг сонгохгүй гэж хэл амд оролцолж исэн хүмүүсийг тэ. Үнэнч бай худлаач ингээ хэл амд оролцолж исэн хүмүүсийг би ингээл сонгохгүй, сонгохгүй.
энэ тэр гэл тэгсэн чи бөө мөө гарч ирэлээ сте сүлдээ. Юу? Бөө зүт. Тэ тэгээ би чин бөө Чингис хаа манаа дэрч. Аа. Тэгэл ч за энийг сонхгүй сонхгүй гээд ингээ хассан чин яг сонх хүн үлдэв наа. Тэгээ нэг. Аа? Тэгээ нэг. Тэгэ сонгоогүй. Яа би тэгээ за та энэ арай баглаа өрч юм уу гээл. За зоос трийг антай. За ингээ юм болсон байна. Жижиц ярилддаг. Жоцо. Жоцо. Жицу. Жицу. Уул нь өнөөдөр болдоох шиг оруулаа гэж бодсон боловч завгүй байсан. Тэ. Завгүйгээс гадна бас нэг бид нарт том мэдээт ирэх бах. Тэ. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангатай хамтраад бас нэг юм хийж байгаа. Тэгэхээр тэрийг бол бас өөрөө ирээд их гоё юм ярих баха. Гоё мэдээт ирэх гэж хэлсэн тэ. Завгүйгээс гадна бас ажлаа бүтээчээд ирээд яриа гэж хэлсэн. Тийм байгаа. Би нэр өнгөрсөн бэлтгэл дээр амар юу заасан шүү дээ нэг self defense яг зөвхөн хэрэгс юм заасан дээ. Зүгээр. Яасан? Годомд ажиллах магадлалтай юмнуудыг заасан. Аа би миний нөгөө мөнхийн орнд орсон нэг ангисэн шүү дээ. Сайн орсон. Тэр чинь бас ерөнхийдөө тиймэрхүү. Кимура. Кимура заадаг. Кимура escape. Аа. Тэгээд бас тэрний нэр нь юу юм бэ? Аль чи яг юу? Наа нөгөө шинийн окогийн arm break гэдэг шүү дээ. Тэр бол зүгээр гараа хугалхал байсан. Араас төрөхт нь шууд ингэдэг өө. Тэ. Тим арм брик заасан. Нөгөө яг замдхтлэн гэж аавал ингэж мөнгөдөг. Тохооны үеинд л орох юм байсан. Тэр бас гэтэл нөгөө бас хүнийхээ үеийг мэдрэх. Тэгээд яг момент мэдрэх. Тэ. Юу гэдэг барилдаан чинь тийм л байгаа шүү дээ. Цаг хугацаага зөв мэдрэх. Тэ. Тэгээд хүчөө зөв хуваарлах. Тим ерөнхийдөө бас ингэ нэг ерөнхимнүүд ба шүү. Тэгээд тимнүүд нь хэрэгтэй бай. Тэгээд бас нэг жоох мэдлэг тэ. Ингүүлэнгчд ингэж үлэнгэдэг гэдэг. Жаахан туршлал хэрэгтэй. Тэгээ би цагаан бүстэй хүмүүс бас нэг заавал тиймэрхүү юмд заачих хэрэгтэй юм шиг санагцаад. Яа. Хамгийн гол нь яг зөв заа харган зөв заачвал жижигсэг бол сурахгүй гэж байхгүй. Тийм. Зүгээр л яг нэг жоохон нэг нэр жоохон хурдан дөрүүлээ явчих, нэг жоохон хоцроодод ингэ явчих чинь. А тэгс нэг ингэ явж ийсэн нүүд нь гүцээд ингэ явчихдаг ингэ ингэ. Юм нь л жижигсэг сурахгүй гэж байхгүй. Надад гэхдээ нөгөө нэг joint lock нууд хийснээр зүгээр боогод халтлцсан дээр санагдаад байх шүү дээ. Ба яг амьдрал дээр л тэрэн дээр. Тийм. Нүүн гараа углуулсан ч бай, тэгээд дахиад нэг гартагаа ингичэл гүйжээд нэг юм барайлч хамаа ирээ зөгчүн тийм. Би бол мэдхгүй хүн бол. Night night гэ босоо явчихвал тийм. Мэдхгүй хүн бол тэгээд өөр зүтгээд авах байха. Хамгийн гол нь нөгөө тоонд нь өчөөд авах тэр юм чинь мэдхгүй ингээд дайраад төхөх. Аа. Тэгээд ч углахаас урахгүй болно. Тэгээд хүний гараа углах муухай шүү дээ. Эсвэл neon belly belly ч юм уу жоохон. Тэг юм л ихгүй бол ер нь joint lock нь жоохон pressure өгөл ингээл тэр хүний жоохон зүрхийн савлуулч л тээ. Би бол гар уулмаар гэнэ. Хоёр ямар гач. Хоёр ямар амар юм яриач гэсэн. Үтгсэн. Яагаад? Тэгм joint lock-ууд бол жижигсэн мэддэг хүн дээр хийх хэс. Мэдгүй хүн дэл хийгээд уулахаас урахгүй байтал том. Тэм учраас уулахд тийм шүү дээ. Тэ зөвөр шууд болтруулах орц төр. Боох болсон. Дөө аргууд гамч. Guillotine бас practical ах гэж боддог. Гилотин бол яг за яг бадрал өөхийг гад хэвтэр шилжсэн үед бол жоом сейф. Би өчигдөр гилотин залглалаа. Юу гэдэг вэ? Би бол чадахгүй нэг гилотин доо боочно. Цагаан бүстэй үнийг цэгэрч дөө нэгч би боочно. Аа, юу гэдэг яг тийм жоохон өндөр зэрэглийн болсон тамирчдаг бол би чаддаг байхгүй. Аа. Би амар удаан оролдож байгаа. Тэг өчигдөр бас нэг жоохон жингчгүй дөө гэдэг юм сурцсан. Тэг одоо заримдаа ороод ич заримдаа болдгоо гэсэн. Тийм уу яг ингээд гарны барилт мөр угаасаа л тийм л хэд үстэй их их барьц те. Яг барьц нь хацлын үйл бүх юм орно. Тэгээ тэгээ өнцгэн таарцсан барьц нь хацсан байвал их их юмнууд л орж байгаа шүү дээ. Тэгээ те. Гэхдээ гилотин бусаж байгаа гэдэг бол яг юу гэдэг юм. Тийм. Ингээд ингээд хамгийн амархан зүгээр ингээд тэмэрч аваад л залдан таавал ингээд хамгийн энгийн харагддаг гэрнэ. Гэтэ бүр амар амар темплет байгаа юмнууд харагдсан шүү өөр хэмжээл төр. Ямар ч болт орох боломжгүй байрцсан байсан чинь нөгөөдгөө тэмэлч тийм дээ. Тийм, тэр яг үүг мэдтггүй болохоор ажилтсан энэ дээр. Тэр тэгээд яагаад тэмэлч байгаа? Орохгүй юм чи. Айгаа тэмэлсэн болов уу? Ажилтсан бохоггүй. Өөр амар ажилтсан. Аа. Зүрхэнс тэмэлч тэгт нэг жоохон ингээд аваад л нэг жоохон амьсгаа нэг халт тий нэг жоохон боголт байл боголт байл тэрэн дээр чи юм чи бүр савлаад эхэлчих юм чи. За энэ орох юм байна гэж бодоол гэж. Тийм. Өөр амар их туршлагатай байсан бол энэ
юу н орохгүй байна. Би нэг жоохон гүрийгээд одоо энэ дөр өнцгөөсөлөө толгой жоохон гарлаа, ирүү гарлаа. За одоо гараад ажиллаад дээрсэн буцаа. Тэгээ яаж ч тийм гелатин авахт нь тэрэн дээр нэгэд зөрүүлээ нөгөө вонлуу мөнлүү каунтер хийж штэ. Тэр яа мэдэхгүй юм чи. Би сая баахан даарс их гэж ойлтлоо. 2 3 хүн дээр. Тэгсэн орох. Орох байна. Яа гэдэг нь асуулт. Асуулт. Залтчихсан. Би чи даарс ч бас хөөрхөн те. Даарс, даарс ерөөсөө орохгүй. Саарс чи хөөрхөн зохиолж штэ. Зөвхөн очроо дээр орсон. Би яг орсон ерөөсөө мэдэхгүй байна. Очроо дээр. Гарч хөрсөн юм байна. Бүрэн холбож өрөөгөө. Очроо зузаан. Хэцүү штэ. Тий, бүрэн холбож өрөөгөө гэхдээ очроогцсан. Тэр бол бас очроо чи залхуурал нэг ажилтсан болохоор өгччихөх. Тийм байх л таа. Тий. Даарс ерөөсөө орохгүй. Чи яг гой лав авах юм бол одоо мөнхөгч намагт хэнийг л хэнийг зүр сайч. Би бахан Фергюсон үү. Тони Фергюсон. Фергюсон үү яг байв. Тэр чинь тэр хүн чинь зүгээр чи тэр хүн зааж байгаа хүнээс нь хүнийг нь үзэрэй. Нэг л болцоор юм санагтаад. Фергюсон чинь гэдэг бас амар даарч. Тийш үү. Ой. Тэр хамгийн гол нь анар чинь Фергюсон биш юм чи. Тийм. Тэгэд Фергюсон нь бас пропорц нөлөөлж байгаа тийм. Нарийн урт гар. Сонин пропорцтой тий. Тэгээд ер нь тийм пропорцтой тамирчид ер нь тулааны тамирчид айгүй хол явдаг шүү дээ. Тийм хүн анзаргаддаг тий. Чингэ амар хасаад орж чаддаг, өөрөөсөө чац богнтой хүмүүстэй ихэнхдээ тоглолдог. Тий. Босоогоос тоглоход ерөнхийдөө дандаа монжоод ичдэг энэ төр. Тийм хүн өдөө шүү дээ. Яг л нөгөө өдөр ярьж илүү ялаа нөгөө Шон Манли тий. Ортега Мортега тийм өндөр чингэ хасаа их өндөр харуутчихлаа. Аюул тарьж шүү дээ. Жижицүүч гэсэн тэгэл бас яг бибигийн онцлогийг л гаргаж байгаа л гэхдээ л бас чацвал амар хэрэгтэй л гэдэг шүү дээ. Хэрэгтэй юм дэр хэрэгтэй, хэрэггүй юм дэр хэрэггүй гэдэг шүү. Triangle чок амар нягт авчаад байгаа юм. Буруу гараад байгаа гараа авчихчихсэн юм шиг. Тэр ч яг чиний л муу гэх аа. Жижигхэн дурхаа хүмүүсээр хийцээ. 6 жил тасралтгүй triangle чок хийлээ. Тэр гаджеттэй зодтолдог тэр Ferguson арилаа амар болсон шүү дээ. Нүдүүлцтэй амар толгоос гэсрэл үз. Тэр яг байт гэхдээ нөгөө тэр чинь нөгөө хабивтай тоглоно гэж нэлээ эртнээс чим ингээ бодолцсон хүчнээ ол юм болсон. Тэгээд бүх чинь дэндүүх кофе чич. Бүх бэлтгэлээ хабив зориулж хийсэн тий. Тим бис учраас л тэгээд гейжтэй ус уул тоглосон шүү дээ. Тэгээд амар бол өгчин зүйл одоо Фергюсон төлөвсөн баг. Гэтэ яг уу гейж сайн байсан угаасаа. Баталсан гарч ирэв. Аа тулаанч бол угаасаа зөвшөөрөө тоглолцсон л бол дараа нь ямар нэгэн шалтгаан бол хэлэх юмруугүй тий. Тий. Одоо Хабибтэй байгаа тэр юу гэж бодож байна? Хабиб одоо нөгөө яг л түрүүн prediction ямар байна? Хабибиг л би ялна гэж бодож байна. Хабиб бол нолох бах гэж барилдна нолно. Өөрөө сайн крафтлаа шүү дээ. Тэгэл одоо тэгэхэд удаа хугацаанд тулалдаагүй гэдэг чинь маш сайн амралтай байгаа. Амар орж ирэх байх гэж бодож байна. 24-нд зорк яхын тайлбартай үзэж байсаар үзэрээ. Тийм би одоо буцаад эспэсээр үзнэ. Box Sports. Үзээ нэгс бас. Эсэ. Энэ ямар гоё кофе гарч үзье. Харин тэглээ тий. Мангар смут. Гэхдээ өөр үрдэлтэй ууж үзэг өөр. Одоо тэгээд бас UFC-ээс илүү MFC-г одоо манайха сайн дэмжиж үзмээр байна. Гоё үл тэгвэл тамирчсан гадаад үзгээд байна. Тийм ядаж гадаад үздэг юм ахад эндээ тийм MFC ч өөрөө олон улсын холбоо тийм эндээ үзээд эндээ бас тамирчид төрөх юм цалин мөнгөтэй байна. Амдэрмаар байна тийм. Нэгэ дэмжмээр байна. Одоо жижигсгийн тэмцээнүүд бас явж эхлэх баха. Одоо 11 сард юм. Тэгээ одоо ингээл эртлээ өнөخت өмнө говьт. Аа. Тэмцээ явагдчихэ. За бүсний ангилг баг. Тэгээ нэм хасах тал манахаас манай ангис хүмүүс авчих шүү дээ. Тэгснэ. Тий. Тэмрэх хийж байгаа. А мастерсийнха. Тий. Тэмрэх ч хасах найд тутдаг ч. Өмнө говьт ч энэ одоо юу. Асай гоё бичлэг барьсан да. Орж байгаа яваа. Өмнөгов гов фантера гэдэг шинэ клаптай болсон. За дорногов хилэнц дэвжээ. Сайхан шинэ заалтай болсон мөлий. Гой заал харагч илээ. За тэгэл одоо яваа яванда аймагуудад нэмэгдээд болгоомч заалтай мөн.
баггүй шүү дээ. Тэгэл яг Эрдэнэ булган орохын тэгэл Эрдэнэт нэг би энэ зүг сонсон булганы баг сайн байдаг гэж. Нөө юу аа? Энэ зүг сонсон. Аа нөдлөнч нэг улсын аврагч Нарангач айгүй том багт ирсэн шүү дээ. Нарангач нэг баг байр эзлээд бутсан санаад их 3 дугаар байр маранд орсон. Хүүхдүүд нь их сайн утсан гэхэд яг чудаа жижигсэн хийдгэл юутай мэлэлт. Гэтэ яг дан жижигсэн өнтөр гэдэг дэвж бол байхгүй бах. Яг дангаар удаа жижигсэн үйл ажиллагаа явуулж байгаа тэм дэвж бол юу баг шүү дээ. Одоо гов фонтера тэгээд хилэнц явж байна. За шинэ бодрох доочос хилэнгэд бол ерөнхийдөө чудаа хийдэг. Гэтэ бас жижигсэн тамирчтай. Яг жижигсэн амар баг шүү. Тийм. Том баг. Том. Тийм. Одоо нөгөө нэг яг жижигсэн бүр яг үүр гэж нэг юм багт. Бразил, Америк хоёр л ер нь хамгийн сайн багуудтай, хамгийн сайн клубүүдтэй. Одоо яг хоо тэгэл их их баг л Америкт л бэлтгэлээ хийж ахшгүй шүү дээ. Хамгийн сайнуд нь Америк л явцсан. Гадаашаа гарсан. Бразилаас ер нь бол байсан тамирчид нь Америкт очиод тэгээд яаж юм гэсэн болдгийг хэлсэн. Тэгэхээр хүн янз янз зэрэг юм билээ. Тий. Ер нь бол Бразилийн улсын аврагт аварга болох юм бол баг дэлхийн аваргаас ялгаагүй юм шүү. Нэр хүндийн хувьд ч гэсэн Бразилийн улсын аваргач нь хамгийн том л байна. Харин тийм дээ. Пан дэлхийн аварга Бразилийн аварга гурав шүү. Бразилийн национал шүү. Тэгэхэд гэтэл Бразил бол угаасаа л ундрахтай газар тийм. Тэгээд тэр олон цустан яатсан тий. Одоо тэгээд үлгийн нутгэн шүү тий. Мэдээж тэгэхэр бол тэнчнээс бол ундрага бол Бразилаас тасрахгүй л ха. Одоо тэгэл IBJF нэлхий аврам аврах сүүлийн үед Америкаас нэг гац хоёр л орж мусмэж энэ төр л орж ирлээ шүү дээ. Рафаэл Авата энэ төр түүнээс ерөнхийдөө л бразилчууд л төрүүлж байгаа. Яг хаад бразилчууд Америкт бэлтгэл хийж байгаа хэл та. Америкт бас зах зээл байгаа хэ. Илүү мөнгө олох боломжтой байгаа хэ. Япон ч гэсэн одоо тэгэл амар шүү дээ. Одоо тэр Энди Моросаки энэ төр одоо сая фан төрүүлсэн абсолют нь төрүүлсэн залуу молоо шүү дээ. Япон тэр чинь хиний юу вэ? Атосын Андраг галгаагүй юм үү? Тийм. Тэгэл тэр мэр чи одоо блак руу орж ирээд бас яах юм тийм эс тээ. Тэр карпе тэр бор байгаа тий одоо. Тэр чи юу юм бэ? Бор доо. Карпе дием. Юу? Жаруул гэдэг баг. Тэр чи хаа гарлын юу юм итгэхгүй юм би. Тэднийх ус амир амир. Блак руу ирэмгүү. Амир амир руу дээд юм бил. Хин хин бэ юм. Итгэхгүй ерөөдөн зээж л үгүй айгүй хэцүү. Сайн би бас тэр нэг Филиппиний нэр зээжсэн гоо бэлгийг ярахаар нь л. Филиппиний нухсан чинь бас нэг хоёр ААЦ нөхөртэй нэг жимбэл нэг нь браун байж байгаа сай блак дурсан блакт пан төрүүлчлээ шүү дээ. Тэгээд нэг бүрпүл энтертэй хэдэн ААЦ-ууд байна. Тэгэхээр ААЦ-ууд бол жижигсүүд боломж бол амар л өндөр байгаа байхгүй яг тэгэхээр нөгөө сургалтын зөрөөл гараад байгаа болохоос яг тийм нэг жоохон жоохон мэддэг юмнэл зөрөө гарч байгаа шүү дээ. Одоо ингээд тент хийж байгаа өндөр төвчний тамирчдын хийж чаддаг бүх юмыг л баг энд цаахал өгчүүлж чаддаг л болж байгаа юм бич. Тэгэхээр Азууд бас нэлээ гарч ирж байгаа юм шиг харагдсан шүү дээ. Мэдээж нөгөө одоо ячны артур тэр ундраг нь бол Бразил тал байгаа шүү дээ. Яа Улаанбаатар тал тэгэл манад л байгаа шүү дээ. Гарууд атлаа шүү дээ. Угсаал бүх багш нар жижицүүгийн хөвд шүү дээ. Гаднаас нөгөө хэр хүмүүс ирж семинар энэ төр яа юм л эсвэл хүмүүс өөрсдөө л явж яаж гинүү. Гарууд одоо. Угүй нөгөө одоо одоо наа зэв одоо. Одоо юу гэмтэ одоо жишээлбэл та хоёр нэмж юм сурах ч юм уу тэгэх юм бол гаднаас хүмүүс ер нь хэр ирд юм бол баг уу си манай төрч яхаа ингэ тохиолдлоор Ralph Frazee-гийн хэдэн багш нар ирж хийжсэн Newton энэ төргээд TV-дэр TV Carson Junior ирсэн те тийм яг байнаггүй Carson Gracie Jr ирсэн Alex Paz ирсэн David Clahan те Ralph Frazee-гийн Clahan те тийм тэгэл ирсэн одоо Клахан ч бас юу хийсэн шүү дээ. Дээр ямар тэмцээний үйлрэлэн хэрэгтэй. Бахан Black Brown тийм дээ. Ньютон дээр Питер Дойл энэ төр гэдэг нэгтэй яг үтерсэн. Зөндөө том том хүмүүс дээрсэн. Тийм. Тэгээ тэгж нэг жоохон нүдэнэ гэж байна. Тэрнээс гадна бол ерөнхийдөө бид нарын ганц том багш л одоо YouTube л энэ. YouTube би бол одоо сүүлийн 2 3 жил YouTube л үзэж ингээл нэг шинэ юм ингээл гэж байна. Тэгээд мэдээж нөгөө гатгч авсан хүмүүс ч маань буцаж ирээд юм уу мазааж байна. Эсвэл бид нэр тий өөрсдөө ингээд нэг YouTube фентер үзчихэд хөөш ингэжилээ шүү дээ. Ингээд ирээд ингэдэг төнгөт нөө ингэж болох юм биш үү? Ингээл тэгэл ерөнхийдөө манайс бол нэг нэгэндээ тэгжил. Тэгээд YouTube, Instagram ухаал тэгэл видео хичээлүүд бас ихэд юм л шүү дээ. 40
39 доллар, 70 доллар, 150 доллар гэх хэрэг. Би бол traction л юм уу. Гэтэ юу их юм аа яг очоод биеэрээ заалах чад ирээд бид нар зааж байгаа хүмүүс илүү ойрхон дөхөө гэдэг юм. Тин тэгээд чи ингээд барьж биттэй барьж үзээд хийж үзээд ингэсэн баа, тий? Энд чинь одоо ингээд манай тамирчилж цагаан Америк Америк ингээд бүгдээрээ дэмцэн гадагш амьдсан Америк Америк гэж явдсан шүү дээ. Тэгээд энэ чинь 2-3 сар мөн тий бэлтгэл бэлтгэл хийгээл буцаад ирэхээр шаал ондоо өмглөөд ирдэг. Тэгээ техник мэнгүүр шал ондоо. Тэгэл тедрээс чинь тэгэл бид нар тэрээс сураад авчихсан. Дамжаал дамжаал авчихсан. Дамжаал. Би ми бол одоо тэгэт нэг амар гадагш амтгч явцаалсан юм шүү дээ. Тэгэл тедрээс сурч авч. Тийм тийм тедрээс сурч байгаа. Тэгээ YouTube гэж амар том багш байна. Би бол гэтээ яадаг. За тийм нэг ингээд деталч техник зааж байгаа маач бичлэг нэх үздэг шүү дээ. Дандаа зүгээр барилгын бичлэг үздэг. Барилгаанууд. Тэгэл жижигсэн хаана барилж जैन зүгээр тэрийг л үздэг шүү дээ зүгээр. Тэнд старт барилж जैन үгүй хамаагүй. Тэгээ плаг бэлтүүдийн барилдаа нэг үзээл. Тэгэл тэнд яаж барилж जैन. Тэгэл ажиллаж байгаа юмнуудыг хараад ба нэг ухраад үзээл те. Аа ингэч дим биш нэгч дим биш тэгэл. Түгнээс бол ингээл нэг детал метал заадаг тийм юм хэлтрүүл би үздэг шүү дээ. Би нөгөө Ryan Hall-ын instruction leader л үздэг. Нуу анивч аа. Тэ. Тэрний инстракшн дэлж нь 3 цаг юм. 3 цаг бүр 4 цаг мөтгөс тэр. 3 цаг 50 минут байсан. 40 минут байсан. Явуулж байгаа дараа дуустална сонссон шүү. Тэр амар гоё юу? Йоо, бас л нүд нээж л. Гоё гоё мэр димэл. Би тэрний юуг л амар үзтэг. Тэр гэхдээ нөөгөө илүү юу гэдэг юм аа. Гинэс л. Бас нөгөө жижиг суу ярьж байгаа мэрж байгаа их нар нэг уур уурчрал яагаад хийсэн юмсэн бэртэл мэртэл аваал ингээл буцаал ингээл тэр бүгдийнгээ сонсох чинь бас амар гоо мотивац болоод урам өгөөд бас гоё 50-50 клубтэй тий. Тэр нөгөө нэг юу зодтолх юм болдог гэж яах яацлаа юм байл тий. Карьер нэг тиймэрхүү. Угаасаа амар крафтер авах хөөс тээ. Бид нар чи бас энэ тэндээс мотивац зөвхөн хүм сурах мурах хэрэгтэй бас янз янз сонсож явах зүгээр байгаа. Одоо гээл тэрийг би сонсоогүй байсан. Тэрийг сонсохоос өмнөх би одооний би хоёр чинь бас шал ондоо бодталцаад байгаа байхгүй. Баг багаар нэг өөрсдөө нөгөө ярилцлага авсан залуу шүү дээ. Тийм. Тэр чинь бас блэк шүү дээ. Блэк юм уу тэр? Блэк. Орсгар. Lex Friedman. Lex Friedman. И орс еврей. Чи надад зөвхөн олчих. Sorry. За, нэг цаг өтсөн байна. Тийм урдун уу? Тийм, нэг цаг. Юу ажил та? Яагаад жижицүү хийвэл маш сайн бэ? Яа, юунд хэрэгтэй вэ гэдэг юм жоохон ярьчих уу? Ярьч л та. За яр. Чи яриач. Би ярь. Ха? Би ярь шүү дээ. Чи яриач. За яагаад вэ? Би асууж өгөх юм уу? Гэтэл ер нь хүмүүс ямар нэгэн спорт хичээл хэрэгтэй те. Аа. Өөрөхөд дуртай ямар ч спорт хичээл хэрэгтэй. Тэр биенд нь хэрэгтэй, эрүүл мэндэд нь хэрэгтэй те. А яагаад тулааны урлаг бусад спортоос гондоо их хэрэгтэй болсон гэж явах нь өөртөө ихтэй байдал нэмэгддэг хөх те. Яагаад гэвэл урлаг учраас. Тэгээ надад л очроос. Надад л тийм л зүгээр. Би бол яг нөгөө би хамгалах. Би хамгалахтай формтай байх. Одоо нөгөө төвлөрөх гэх юм уу та одоо нэг рутинтай амьдрах хэрэгтэй байгаад шүү дээ. За өглөө босоод ингээд ажиллаад өдөрт төдэн цагийн хооронд энэ төдөрт төдэн цагийн хооронд хөгжим сонсно. Тэгнэ гээд нэг юм руу төвлөрөхгүй бол саваад эсэх байхгүй. Нэг ингээд өмнө дасгал өгдөг багтаж. Ер нь тэгж л шээ. Одоо л нөгөө гоо сайхны мэдэрч юм л та. Ер нь тэр нөгөө хүчэр хиллий. Тэр нь бүр донтууллаад байгаа мó та баг. Намаа надад л тэр нь бүр угсаал тэр нь л гоё. Тий. Тий. Юу гэж тайлбарлах? Тэр хүчэр хиллийн гоо сайхныг ойлгодог болж гинөө л гэсэн үг. Тэг юм ягаар өөр өөр л олчоод байна л та. Өмнө нөгөө нэг ойлгож чаддгүй байсан юмнуудаа бүр системтэйгээр өмнө эхнээс нь хийж хүртэл үзчихэд өөр юм дээр ажиллаач тэр өөр ойлгох гээд чадахгүй байсан юмнуудаа ч тэр ер нь гитарист дэр гэж. Тий. Тий. Арай structure дүүх юм дээр. Стараа системтэй болоод тах шүү. Би ер нь амар зэгцтэй болоод тах шүү. Гэтэ ер нь нэг тийм юу болдог те. Одоо шийдчихгүй асуудлаа эргэлзэж бодох юм чинь жоохон багсдаг, эргэлзээ багсдаг, жоохон шийдэмгий болдог те. Шийдвэр гаргалч яг хурдан болж байна. Жоохон өөрөөр хэлбэл болдог. Шийдвэр гаргалт
том болохоос гадна нөгөө шийдэж чадахгүй юм бас байна л да. Нөгөө нөхцөлөд л өөрөө шалтгаалахгүй байгаа юм. Тэнгүүт чинь жишээлбэл барилдангууд чинь би унтаагүй байсан ч юм уу надаас шалтгаалсан юм нууд байж тээ. Одоо би тэрийг хийгээгүй учраас би өнөөдөр гэмтдсэн ч юм уу. Тийм байдлаас л алдсан бол өөртөө унтж болж байгаа юм. А тэнгүүт чинь угаасаа тэр нөхцөл байдал надаас илүү нэг одоо комплекстэй би жишээлбэл бор бүстэй, цэнгэр бүстэй ч юм уу өөрсдөө дээр туршлагатай тийм амар хүчин зүйлтэй үзээд ингээд тожигдж байгаа ч юм уу өмнө тийм энэ би нервдэд идэхсэн юм. Нөгөө нөхцөл байдлаа сайн үнэлж чадахгүй шүү дээ. Одоо болохоор угаасаа шийдэж чадахгүй надаас хитрхи давтсан юм дээр бол бүр таамалц шүү дээ. Тэп аут шууд. Тэп аут хийчихэж байгаа. Тэгэл нөө дэмэж нь иржил байгаа юм л та. Санхуугаар ч юм уу юугаар ч ямар нэг байдлаар намайг хохироож л байгаа юм л та. Тэнгүүд гол нэрвдэхгүй л чинь. Тэрийг ойлгочихж байгаа. Надаас давц өчн зүйл би өдөрдөж чадахгүй юм чи тэрийг. Контрол хийж чадахгүй тий. Намайг алитын паслахаар авчиж байгаа юм чи тий. Хажууд аваад алитын гарын ухалцсан. Гүн шид болц тий. Тэгэхэр чин тэгэхлэр айгу тайм болчихж байгаа. Нэрвдэх юм байна. Нэрвчлэг юм л да гэхдээ баг. Тийм л байна. Да надад бол хамгийн гоё юм тэр л баг. Ер нь бүх юмд нөлөөлж байгаа надад л. Би ингээл нэг хин тэнэг л ямар та таас амар таран байсан байл шүү дээ. Жишээ нь мөдөн байсан байл шүү дээ. Тэгээ би яхаа зүгээр нэг амар алдаал. Алдаас их зүгээр амар таргалцсан л та. Тэгээ би чинь зүгээр жингээ хас юм хас гэж бодоод тэгэл сэрч ирсэн чи гаруудаа гараад ирсэн тэгэл очсон. Эхлээ би турах гэж орсноо ингээй явж яснаа нөгөө бич мас кикбоксинг гэтэр гал юм юм энэ төрт нэлээд удаа авсан ма. Тэгэл жижигсүүд ороод ирсэн нөгөө турах чээснаа зүгээр мартцсан ба шүү дээ. Зүгээр жижигсүү хийгээд нөгөө тэндээ донтоод нөгөө турах мурахтай ач холбогд өхөө болцоо. Зүгээр нөгөө лайфстайл болцсон. Оос зүгээр барилдаанаас өөр юм бодохгүй жижигсүүгээс өөр юм бодохгүй тэгэл хэвээ амар явж байгаа чи тэр үе чинь тэгээд нөгөө турах морох зорилгоо мартсан байсан нөгөө турах зориг нь бүр даваад алга болцсон тий эсвэлтэй нөгөө авикат гэдэг чинь чин мастдаг болцсон байх тий юу тэгсэн чинь ороод 8 сар болсон би 30 кг хасцсан гэхдээ би яхаа тэр үе дээр ингээл нөгөө нэг арс марс үлдээд идэг энэ тэр ингээл багад идэм байж хүмүүс чинь ингээд арсны язарчдаг ч юм уу азар миний юус нэг ч арс язараагүй тэгээд нөгөө арс үлдээгөө тэрэр бол гэдэг бус хүмүүс дээр ажиллах нь байх нь би бол мэдгүй нэгэд айгүй их жинтэй байж байгаа буулгаж байгаа хүн бол тийм хүүт ус мөс хоёр айгүй хэрэгтэй л би бол би дандаа ингэ мөс хэрэгчдэг тэр ажилддаг шүү яг ажилддаг шүү тэгэнгүүт нөгөө сунж үлдэх арьс байхгүй миний биед одоо ингээд хашаж байгаа тийм би чи ингээд 100 баг хүрсэн килограмтай байсан гэдэг чинь би чинь хасаад бүр 66 л ороход надаа ингээд дарааж үлдэх арьс байгаагүй шүү дээ ингээд яг л угасаал учраас турхай байсан юм шиг арс марстай. Тэгэхгүй ингээд их хэд таргалцсан байж байгаа турсан үн чинь арс үлддэн шүү дээ тий. Сул арс марс үлдсэн ингээд унжсан байдаг. Надад бол тийм үлдээгүү. Тэгэхээр тэр мөсийг бол хүн болгон дээр ажиллах үгүй би бол мэдэхгүй. Над дээр бол амар ажилласан. Хүт ус мөс хоёр. Тэгээ бол мөсийч үзэг би бол хүт ус л. Би яг сүүлийн 6 жил харангууд би яг жин миний зүрн дандал асуудалс байгаа. Газ ер нь таргалцдаг. Би ер нь л тийм байна. Тэгээ би сүүлийн 6 жил харахад 85 кг хамгийн доошоо буусан 85 кг-аас 90 доошоо бууж байгаа. Тэгсэн чи одоо би дуртай юм аччихт. Тэгээ юу хийснэ вэ? 75-аас сэтлэхгүй шүү дээ. Чи би 75 кг хамгийн сүүлд хэзээ байснаа санахгүй байна. Хөөх тахтай л байсан байна. Тэгээ би 10 дугаар анги тогтож 65 кг байснаа санаж байгаа. Тэгээ би хизээ яг 85 болоод дээшээ 106 хүрснэ бол би ер нь санахгүй. Гэхдээ хүүд ус бол ажилласан. Над дээр л ажилласан. Хүтсэн мөсө ота гимнэс нэ хооломол өвддөг хүнэлж байгаа альч гат би нэг 100 0 зогсолт хийдэг үеэр тэрийг мэдэг явчихс тэ ус тасарсны зүгээр хүт усанд орсоор гадаг сурцэн тэ жоохон жоохон тасгасаар гадаг тэр гэдэгт тэг димл би бол амар ятарсан штэ энэ хоёр мөр гой мой бол амар ятарсан штэ одоо ч ятарсан юм дэ харагчлаа тийм дэ тэгтээ арьс нь бол яг мөлдөг тийм тэгвэл тус туссан тэр
Тэгэхээр юу мөсөл ажилтан байлээ шүү. Одоо та нарт яах юм бэ? Мөсөл зүйлсээр жүжигчүүд яваад амар турах юм бол мөстөөрэй. Тэгж ярсаа чангалаараа. За таргалж үзег үний зовлон юу вэ? Мэнчи бол анарсаа юу гэлээ? Амар орох юм чинь авчдаг гэстэй. Тийм шүү. Амар орох. Би бол амар орох юм чинь хайчдаг. Би сая ятас хэрэгтэй цэвэрч юм 88 кг дээрс чи одоо цэвэрч 79 шүү. Зүгээр хэлэхэд яс алцсан ба штэ. Тий, би нэг сүртэй бэлтгэл хийж сүртэйг үлдээ. Яг ихнийн 2 3 сар нилээ идэхтэй хийсэн. Тэгээ гайгүй л тэгсэн чинь тэгэл одоо тэгэл дан алхаад ахаарла. Та маш их алхах ажилтгий шүү хүмүүс. Монгол хэд хоёр хооронд л ер нь хичээл заавал байжсэн юм уу? Монгол хэд дээр яа. Сүүлийн хэдэн жил ер нь гэж хэлсэн бай. Нөө Юан жижицүүд байхдаа. Би зүгээр тэнч жил хагас болоод ирсэн шүү дээ. Аа тийм. Зүгээр жил хагас багшилж ирсэн шүү дээ. Би тэгтээ эсрэгээр булчингийн бас амарсан авд шүү дээ. 40 гоё. Тэгтээ өгт. Амар бак болчдөг их хордоо. Булчин толж үзэх юмсан. Баяр үзгийнсөө. Чүрийн сургалт дууслаа. Би чинь 94-т барилдах гал амар бэлтгэл бэлгэлээ гэсэн чинь. Одоо буцаа 77-д барилдах гэж шүү дээ. Хүчөөс агай орд нэмж шүү дээ. Тий. Тэгээд эсрэгээр карт яг муу. Тэгтээ одоо бол би бол итгэж байгаагүй л карт ит. Сайн сайн. Тий, хамгийн бүр хамгийн дээд хэсэгтээ фитнес бол хамгийн дээд хэсэгтээ байна одоо. Тэр чинь ямар вэ? Ойлгомжтой байна шүү дээ. Зөвхөн хүчин засгал гэдэг нь. Хамгийн дээд хэсэгтээ байгаа л одоо ийм юм тий. Тэрнээс бүр амар тий. Тэгвэл чам дээр гоё юм амар тий. Энээсээ ч илүү сайжир заяа. Наа ч өсөлтгүй бэлтгэлээ хийгээд. Наа ч би бас тий тэрийг бас мэдчихэж байгаа. Бүр сайжирна гэж бодохоор гоё. Наа ч гэсэн юуч. Чиний багач. Тэр нөгөө гант лхөр яган бүстэй. Бид нэр бөрпэй хийж байдаг байхгүй. 100 бөрпэй хийгээл. Үхээл. Хэжсэн чи 1000 хийдэ штэ. Жаргаж бэлтгэл хийж байгаа штэ. 100 бөрпэй мөрпэй бол. Яаж тэрийг дааж дааж ина тэ үр тийм. За тусах уу? Тэгээ нилээ одоо нэг минут. Тэгээ хиндэ жаахан түг так хийцэн үү? Яасан. Өрөө гой урсаал авчил ш. Энд амат. Эсвэлт ингэ л. Хин тамат ингэ хүн үзэж байгаа юм уу? Дургуул болилцдаг. Манай энэ муха зөнгөр. За. Sorry дүгэл. Баяртай битэн юм зөнгөр агаараа. Тэгээд өнөөдөр сочин мочингоо сайхан үлээс. Бай. Зөнгөртгөө. Яа чи бас гэдэг арай